Их Британи улс Европын холбооны хооронд Брекситээс хойших анхны дээд хэмжээний уулзалт боллоо. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп, Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин нар утсаар ярьлаа. 7-гийн бүлгийн сангийн сайд нар энэ 7 хоногт Канада улсад хуралдана. Газын зурвас руу 3 сарын дараа хүмүүнлэгийн тусламж орж эхэллээ. Тэнгэрлэгээс сонгуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Гадаад мэдээ, сая танилцуулсан болон бусад мэдээллийг одоо танд үзүүлэх болно. За өнөөдөр Их Британи болон Европын холбооны хооронд Брексит буюу Их Британи Европын холбооноос гарснаас хойш 5 жилийн дараах анхны дээд хэмжээний уулзалт Лондон хотноо зохион байгуулагдлаа. За энэ үеэр талууд худалдаа, батлан хамгаалах салбарт хамтын ажиллагааны шинэ хэлэлцээрүүдийг байгуулж харилцаа холбоогоо эргэн сэргээхээр тохиролцсон байгаа юм. Европын комиссийн дарга Урсула фон дер Лайен Европын холбоог төлөөлөн энэ дээд хэмжээний уулзалтад оролцож Их Британи ерөнхий сайд Кейр Стармертэй уулзсан байгаа юм. Урсула фон дер Лайен уулзалтын түүхэн мөч байлаа гэж тодорхойлсон бол Кейр Стармер аль талдаа ашигтай чухал яриа хэлэлцээрүүд өрнсөн болохыг хэлж байсан юм. За гэвч Их Британи дахь Брекситийг дэмжигч улс төрийн хүчин, тэр дундаа сөрөг хүчнүүд болох консерватив нам болон Reform UK нам хэлэлцээрийг Брюсселийн өмнө дахин бууж өгсөн үйл явдал гэж шүүмжилж байгаа юм. Иргэн сануулхад 2016 онд Их Британи ард иргэдийн дунд болсон бүх нийтийн санал асуулгаар Их Британи Европын холбооноос гарах шийдвэр 52%-аар дэмжигдсэн байдаг. За улмаар гишүүнчлэлийн хугацаа нь 2020 оны 1-р сарын 31-нд дуусч Их Британи албан ёсоор Европын холбоог орхиж байсан юм. Үүнийг олон улсад Брексит гэх нэрээр нь сайн мэднэ. За Брексит Их Британд ашигтай байсан эсгэд олон нийт тун хуваагдмал байр суурьтай байдаг. Зарим шинжээчид ажиглагч нар Брекситийн дараагаар Их Британи худалдаа, аялал жуулчлал, хөдөлмөрийн зах зээл зэрэг олон салбарт хямрал нүгэлсэн гэж үздэг бол эсвэргээр Европын холбооны чанга хатуу дэглэм дүрм журмаас Их Британи чөлөөлөгдөж чадсан үр дүнд нь урт хугацаанд гарна гэж бас үзэх талууд байдаг. Гэсэн хэдий статистикаас харвал Брекситээс хойш Их Британи эдийн засаг дөрвтэй өсөлт харуулсан тохиолдол байхгүй, харин ч зарим үед уналттай байсныг харж байна. За харин өнөөдөр Их Британи ерөнхий сайдаар томилогдоод удаагүй байгаа Кейр Стармерийн санаачлагаар байгуулагдсан хэлэлцээрт дараах онцлог заалтуудыг багтаасан байгаа юм. За нэгдүгээрт хүнсний бүтээгдэхүүний гайлын хяналт буурна. Шинэ тохиролцоогоор мах, далайн бүтээгдэхүүн зэрэг амархан муудах бараа бүтээгдэхүүний хил дээрх шалгалтыг багасгаж, зарим шаардлагыг Европын холбооны дүрмтэй нийцүүлнэ. За ингэснээр Брекситээс хойш Европын холбоо руу экспорт хийхэд тулгардаг хүнд суртал буурна гэж үзэж байна. Энэ өөрчлөлт нь Умард Ирланд болон Их Британи хоорондын худалдаанд ч бас хамаарах юм. Харин хоёрдугаарт батлан хамгаалахын хамтын ажиллагаа. За Их Британи Европын холбооны 150 тэрбум еврогийн батлан хамгаалахын зээлийн санд нэгдэх боломжтой болж байна. Ингэснээр Их Британи батлан хамгаалахын компаниуд өртөг багтай санхүүжилт авч түүнийгээ Украинд тусламж үзүүлэхэд ашиглах юм байна. Европын холбоо энэхүү хөтөлбөрийг Европын аюулгүй байдлыг бэхжүүлэх чухал алхам гэж тодорхойлжээ. За харин 3-дугаарт боловсролын салбар дахь хамтын ажиллагааны хүрээнд Их Британи болон Европын холбооны залууст түр хугацаагаар амьдрах, ажиллах боломжийг олгоно. За гэхдээ Британи тал оршин суух хугацаа оролцогчдын тоонд хязгаар тавина гэж мэдгдсэн байгаа юм. За дараагийнх нь буюу 4-дүгээрт нисэх онгоцны буудлууд дахь очир багасна. Их Британи паспорттой эргээд Европын нисэх буудлуудад автомат шалгах хаалгыг дахин ашиглах боломжтой болж хил дээр удаан хүлээх асуудал шийдэгдэхээр байгаа юм.
Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй Улаанбаатар хотын цагаар өчигдөр орой 10 цагийн орчимд утсаар ярьсан байна. За харилцан яриа 2 цаг хэртээ үргэлжилсэний эцэст Дональд Трамп Оросын албаны улс болон Украин улсын хооронд нэн даруй гал зогсоох хэлэлцээг эхлүүлэхээр болсон талаар зарлалаа. За гэхдээ хэлэлцээ яг хизээ хаана хин хиний оролцоотой болох нь тодорхойгүй хэвээр байгаа тул харилцан яриаг үр дүнтэй байсан гэж хэлэхэд бас эрт байна. За гисэн хэдиж Оросын албаны улсын талаас түр гал зогсоох хэлэлцээ эхлүүлэхийг зөвшөөрсөн байгаа нь зүүн Европын хямралыг шийдвэрлэх ажилд багч гэсэн ахиц гарч байгааг илтгэсэн хэрэг болж байгаа юм а. Иргэн сануулхад өнгөрсөн Баасан гарагт Туркид 2022 оны 4-р сараас хойш өдийг хүртэлх хугацаанд Оросын албаны улс болон Украин улсын дипломатуудын хоорондох анхны нүүр тулсан уулзалт болсон байдаг. За энэ уулзалтаар талууд тус бүр олзод байгаа 1000 орчим цэргүүдээ солилцох тохиролцоонд хүрсэн ч байлдааны ажиллагааг зогсоох шийдвэрт хүрээгүй юм а. Учир нь Украин улсын талаас энхийн хэлэлцээрийг эхлүүлэхийн өмнө түр хугацаанд гал зогсоохыг хүссэн бол харин Оросын албаны улсын талаас түр хугацааны гал зогсоох үеэр Украин улс зэвсэг цэргийн хүчээ нөхнө гэж болгоомжлон шууд энхийн хэлэлцээр эхлүүлэхийг санал болгосон юм. За тиймхүү уулзалт үр дүнгүй болсон тул Дональд Трамп өөрөө Владимир Путинтэй утсаар ярихаар болсон гэдгээ зарласан. За өчигдөр хоёр улсын төрийн тэргүүнүүдийг утсаар ярихын өмнөхөн Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч J.D. Vance сэтгүүлчдийн асуултанд хариулж байх үедээ харилцан яриа нь Оросын албаны улс дайныг зогсоохыг хүсэж байгаа эсхийг тодруулах зорилготой. Хэрэв үгүй бол Америк нэгдсэн улс энэхүү мөргөлдөөнийг зогсоох оролдлогуудаа орхиж хэлэлцээрийг зуучлах саналаа буцаан авна гэдгийг анхааруулж байсан юм а. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр Дональд Трамп ажиллаж эхлэхээсээ ч өмнө сонгуулийнхаа кампанит ажлын үеэрч тэр дайныг дуусгаж чадна гэдгээ удаа дараа хэлж бүрэн эрхийн хугацаанд эхэлсэн даруйд 24 цагийн доторч дайныг эцэслэж чадна гэдгээ хэлж байсан удаатай. Гэсэн хэдий ч үүрэгт ажилдаа ороод хэдийн 4 сар өнгөрсөн байхад дорвитой үр дүн гараагүй хэвээр байгаа тул Дональд Трамп болон түүний засаг захиргааныхан хэлэлцээрийг зуучлах оролдлогоо орхих тухай бодолцож байгаа нь энэхүү J.D. Vance-ийн анхааруулгаас бас харагдаж байгаа юм а. Харин өчигдрийн харилцан яриа дууссаны дараа Владимир Путин мэдэгдэл хийж дайныг зогсоох хэлэлцээг үргэлжлүүлэхэд Москва бэлэн гэсэн юм. За ингэхдээ Оросын холбооны улс энхийн гэрээний үндсэн хүрээг тодорхойлох меморандум буюу санамж бичгийг боловсруулна гэсэн байсан. За харин Украин улсын ерөнхийлөгч Владимир Зеленскийн тухайд Владимир Путиний араас Дональд Трамптай утсаар мөн ярьсан байгаа юм. За энэ үеэр Владимир Зеленский Украин бүрэн ямар ч болзолгүй гал зогсооход бэлэн гэдгээ хэлсэн байна. Гэхдээ нэг нөхцөлтэйгээр энэ нь Оросын албаны улс довтлогоогоо зогсоохоос татгалзвал эсвэл гал зогсоох хэлэлцээрийг зөрчвөл олон улсаас Москвагийн эсрэг эдийн засгийн санхүүгийн хориг арга хэмжээ авч эхлэх. За цааш Владимир Зеленский Дональд Трамптай утсаар ярьсныхаа дараа Франц, Итали, Финляндийн төрийн тэргүүнүүд болоод Европын комиссийн дарга Урсула фон дер Лейнтэй ярилцсан гэдгээ хэлж байна. Энэ үеэр талууд Украины талаарх шийдвэрт украинчуудыг оролцуулахгүй байж болохгүй гэдгийг сануулсан байна. За мөн энэ нөхцөл зөрчигдвөл Европын холбооноос Москвагийн эсрэг хориг арга хэмжээнүүдийг эрчдээ авч эхлэхээ анхааруулсан байгаа юм. За энэ 7 хоногт Канадын Банф хотод 7-гийн бүлгийн гишүүн улсуудын сангийн сайд нар уулзах гэж байна. Уулзалтын онцлог сэдэв Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын санаачилсан олон улсад чиглэсэн өндөр гайлын тарифын асуудал байхыг Канада улсын засгийн газрын их сурвалжууд хэвлэлүүдэд мэдээлжээ. За мөн үүнээс гадна эдийн засгийн аюулгүй байдал, хиймэл оюун, дэвшилтэд технологийн хөрөнгө оруулалтын чиглэлд эвслийн гишүүдийн хамтын ажиллагааг нэмэгдүүлэх зэрэг өргөн хүрээний асуудлаар хэлсэн гэлээ. За Америк нэгдсэн улсын сангийн сайд Скотт Бессент мигмар лавг гаргуудад болох уулзалтад оролцохоор болсон байгаа юм. За уулзалтын үеэр түүнийг чиглэсэн олон асуултууд ирэх нь гарцаагүй байна. Учир нь Дональд Трамп өнгөрсөн сард дэлхийн 180 гаруй улсын гайлын тарифыг нэмэхдээ 7-гийн бүлгийн улс орнуудын тарифыг ч мөн адил нэмсэн
Үүнд нь бүлгийн бусад гишүүд болох Япон, Герман, Франц, Итали зэрэг 20%-аас дээш гайлын тарифын нэмэгдэлд өртөөд байгаа улс орнууд бохиндолтой байгаа юм а. За гэхдээ энэ сарын эхээр Их Британи улс Дональд Трампын тарифын мэдэгдэл зарлагдсанаас хойш Америк нэгдсэн улстай худалдааны гэрээ байгуулсан анхны улс болж чадсан. За гэрээний дагуу Их Британаас Америк нэгдсэн улс руу импортлох бараа бүтээгдэхүүний экспортод тавигдах гайлын тариф хамгийн бага буюу 10% байхаар болсон юм а. 7-гийн бүлгийн энэ удаагийн уулзалтаар Их Британаас бусад бүлгийн гишүүд мөн адил тарифынхаа хэмжээг 10% хүргэхийг зорино гэж ажиллагч нар таамаглаж байна. Өнгөрсөн ням гарагт Америк нэгдсэн улсын сангийн сайд Скотт Бессент 7-гийн бүлгийн зорилтуудыг үндсэн чиглэлд буцааж гишүүн болон гишүүн бус орнуудын эдийн засгийн тэнцвэргүй байдал тэгш бус өрсөлдөөнтэй тэмцэхэд чиглүүлэх зорилготой гэж байсан. Одоогийн байдлаар тэрээр хараахан тарифын асуудлаар ямар байр суурьтай байхаа тодруулаагүй байна. За тарифаас бусад асуудлуудын тухайд Скотт Бессент олон улсын валютын сан болон Дэлхийн банкны үйл ажиллагааг Америк нэгдсэн улс үргэлжлүүлэн дэмжинэ гэдгийг хэлж байна. Мөн Америк нэгдсэн улсын зүгээс бүлгийн бусад улс орнуудтай мөнгө угаах болон санхүүгийн гэмт хэрэгтэй тэмцэх талаар хамтран ажиллах, хувийн хвшлийн хөрөнгө оруулалтад тулгуурлан эдийн засгийн өсөлтийг дэмжихийг зорино гэжээ. Израиль улсын засгийн газар 3 сарын дараа эцэст нь нийгэм газын зурвалт хүмүүнлэгийн тусламж оруулахыг зөвшөөрсөн байна. За улмаар нэгдсэн үндэсний байгууллагын тусламж атсан машинууд газын зурвалт руу орж эхэлсэн талаар их сурвалжууд мэдээлж хэллээ. За нэгдсэн үндэсний байгууллага энэ үйл явдлыг цаашаа хүлээн авч байгаа хэдий ч тусламжийн хэмжээ маш бага байгаад санаа зовнож байгаагаа илэрхийлжээ. Учир нь өнгөрсөн 3 сар гарангийн хугацаанд газын зурвалт руу хүмүүнлэгийн тусламж огт ороогүй. За энэ хугацаанд газын зурвалттай палестинчууд хоол тэжээл, үндэсний улс эмнэлгийн тусламж байхгүй шахуу орчинд амьдарч хоол тэжээлийн дутагдлын улмаас бага насны хүүхдүүд нас барж эхэлсэн юм а. За оны ихээр газын зурвалт руу өдөрт 500 гаруй ачааны автомашин нэвтэрдэг байсан бол одоо өдөрт зөвхөн 1 ачааны машин бүхий тусламжил орж байгаа юм байна. IPC тэргүүтээ олон улсын хүмүүнлэгийн байгууллагуудын мэдээлснээр газын зурвалт дахь хүн амын 5 хүн тутмын нэг нь үлсгэлэнд нэрвэгдэхэд тун ойрхон байгаа юм байна. За тодорхойлбол IPC байгууллагын зүгээс энэ оны 9-р сар гэхэд газын зурвалт дахь үлсгэлэн хоол тэжээлийн дутагдал гамшигын төвшөнд хүрэх магадлалтай гэсэн байгаа юм а. IPC нь үлсгэлэнд нэрвэгдсэн гэж албан ёсоор зарлахын тулд 5 шатлал бүхий хэмжүүр үзүүлэлт ашигладаг. За ингэхдээ нийт өрхийн 20% нь хүнсний хомсдолд орох, за хүүхдүүдийн 30% нь цочмог тэжээлийн дутагдалд өртөх, мөн 10,000 хүн тутмын 2 нь үлсгэлэн тэжээлийн дутагдлын улмаас нас барж байвал албан ёсоор тухайн бүс нутгийг үлсгэлэнд нэрвэгдсэн гэж үздэг юм байна. За одоогийн байдлаар газын зурвалт дахь нөхцөл байдал эхний шатыг аль хэдийн давсан байгаа юм байна. Тайланд дурдсанаар нийт хүн амын 22% нь буюу 469,500 орчим хүн 5 дугаар сараас 9 дугаар сарын хооронд үлсгэлэнд нэрвэгдэнэ гэж үзсэн байна. Moody's агентлаг Америк нэгдсэн улсын зээлийн үнэлгээг 21 шатлалт үнэлгээний 3А-гаас 2А1 болгож буруулснаа мэдээллээ. За улмаар даваа гарагийн арилжааны үеэр 10 жилийн хугацаатай Америк нэгдсэн улсын бондын өгөөж 456% хүрч өссөн ч дараа нь 445% руу буусан байгаа юм. Энэ өгөөж нь жилийн эхэнд 4.5%-аас дээш байсан ба 4-р сард 4.3% тогтвортой байсан ч за энэ сараас нэмэгдэж эхэлжээ. 10 жилийн хугацаатай бондын өгөөж нь моргожийн зээл, за мөн компани бонд зэрэг бусад хүүгийн төвшөнд жишг болдог юм байна. Moody's агентлаг энэ оны 3-р сард улсын өрийн өсөлт тогтвортой бус болж байгааг анхааруулж зээлийн үнэлгээг бууруулах өндөр эрсдэл байгааг мэдэгдэж байсан юм а. Moody's агентлагаас үзэж байгаагаар улсын өрийн хүүгийн зардал нь холбооны засгийн газрын нийт орлогын 9%-аас 2035 он гэхэд 30% хүрч өсөх юм байна. Moody's энэхүү Америк нэгдсэн улсын зээлжих зэрэглэлийн үнэлгээг бууруулснаар зээлжих зэрэглэл тогтоогч томоохон 3 агентлаг бүгд Америк нэгдсэн улсын үнэлгээг бууруулсан хэрэг болж байгаа юм а. Тухайлбал Fitch Ratings 2023 оны 8 дугаар сард Америк нэгдсэн улсын зээлийн үнэлгээг 3А-гаас 1 шатаар бууруулж 2А нэмэх болгосон. За агентлагийн зүгээс энэ шийдвэрээ өрийн дээд хязгаарыг тойрсон маргаан төсвийн удирдлагын асуудлуудтай холбон тайлбарласан.
Түүнчлэн нийгмийн даатгал болон эрүүл мэндийн зардал өсөж байгаа нь урт хугацааны төсвийн дарамт үүсгэж байгаа гэж Fitch-с анхааруулж байсан. За Fitch-с гадна 2011 онд Конгресс төсвийн зардлыг танах өрийн дээд хязгаарыг нэмэх асуудлаар маргаан хийж байх үед Standard & Poor's агентлаг 3А үнэлгээг 2А нэмэх болгон бууруулж байсан юм а. Агентлагийн зүгээс тухайн шийдвэрийнхээ шалтгааныг өрийн дээд хязгаарыг нэмэх талаарх удаан үргэлжилсэн маргаан үүнтэй холбоотой төсвийн бодлогын тогтворгүй байдал гэж тайлбарлаж байлаа. Тэнгэрлэгзийн гадаад мэдээг үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За гадаад мэдээний энэ хэсэгт зарим мэдээллийг товчхон танилцуулъя. CBS News-ийн гүйцэтгэх захирал Венди Макмахон даваа гарагт албан тушаалаас огцорлоо. Макмахон ажилчдаа илгээсэн загталдаа түүний хувийн хүсэл эрмэлзэл болон компани цаашдын загмал таарахгүй байна гэх тайлбарыг бичсэн байлаа. За нэрээ нууцлсан их сурвалжууд CBS News-ийн толгой компани болох Paramount компани зүгээс дарамт шахалт үзүүлсэн байж магадгүй талаар хэвлэлүүдэд мэдээлжээ. Одоогийн байдлаар Paramount компани нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын оролцсон 60 минут нэвтрүүлэгтэй холбоотой шүүхийн маргаанд ороод байгаа юм а. Зүүн өмнөд Азийн хамгийн том эдийн засагтай 6 улсын 5-д нь 2025 оны эхний улиралд эдийн засгийн өсөлт удаашрсан байгаа юм а. Тодорхойлбол Индонез, Филиппин, Малайз, Сингапур, Таиланд гэх 5 улсын эдийн засаг өнгөрсөн улиралд жилийн өмнөхөөс 1.2-оос 1.5 нэгжээр буурсан байна. Харин зөвхөн Вьетнам эдийн засгийн өсөлтөө хадгалж 2025 онд 6.5% өсөлттэй байх төлөвтэй байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын шинэ тарифууд бүс нутгийн эдийн засагт дарамт учруулсан гэж шинжээчид дүгнэж байна. Өнгөрсөн 7 хоногт Америк нэгдсэн улсын худалдааны яам бүгд найрамдах Хятад улсын технологийн компани болох Huawei-гийн хиймэл оюунд суурилсан чипүүдийг хэрэглэх нь экспортын хяналтыг зөрчсөн хэрэгт тооцогдно гэх мэдээллийг хийж байсан. За энэ мэдээлэл нь олон улсын худалдааны гэрээ хэлэлцээрүүдийг зөрчсөн хэрэгт тооцогдох талаар бүгд найрамдах Хятад улсын засгийн газраас хариу мэдээлэл хийлээ. Хоёр улсын дипломатууд энэ сард тарифын асуудлаар анхны яриа хэлэлцээгээ өрнүүлсэн. Энэ үеэр талууд худалдааны хоригуудыг судруулах талаар хэлэлцсэн боловч ийхүү үр дүнд хүрээгүй бололтой байна. Малайз улсын нийслэл Куала-Лумпур хотод эх 7 хоногт зүүн өмнөд Азийн улс орнуудын холбооны дээд хэмжээний уулзалт болох гэж байна. Үүнтэй холбоотойгоор хотын удирдлагууд 6 хоногийн турш нисэх онгоцны буудал руу чиглэсэн 6 хурдны замыг түр хугацаанд хаана мөн тухайн бүсийн сургуулиудыг хааж сурагчдыг гэрээсээ хичээллэхийг үүрэг болгосон байна. Үүнд хотын оршин суугчид ихээхэн бухимдаж байгаа талаар орон нутгийн хэвлэлүүд мэдээлж байна. Тэнгэрлэгс гадаад мэдээгээ үзүүллээ. Хамтаж анхаарлаа хандуулсан танд баярлалаа.